Сайн байна уу? Сайн уу? Анан бэн. Сайн уу? Залбай. Сайн уу? Бэнтцэг. Наад л өхөн хөрх юм шдэг. Яг би тайп. Чи юу хөрх юм шдэг? Яа та. Татанд гоё навдчих та. Дүүн энэ удаад гоё навчихдаг хөө. Чи одоо яаж хайш. За, татанд хоёул хайч удаад орчих цаг. Нэг, хоёр.